Сайхан шинэлж сар шиндээ сайхан орж байгаа гэж ингэж найдаж байна. Төрийнхөө их ордонд сая хамгийн одоо доотлол нь 93 та, дээд тал нь 106, 107 та ахмдуудтайгаа золглоо. Энэ жил сайхан жил гарч байна. Морин жил гэдэг Монгол төмөнд темир буйна өгсөн ийм сайхан жил байдаг аа. Морин жилд Монгол төмний түүхэнд олон сайхан үйл явдлууд болдог. Энэ жил ч гэсэн Монгол төмний түүхийг урагшлуулсан, хөгжлийг урагшлуулсан, түүхийг улам баяжуулсан олон сайхан үйл явдлаар дүүрэн жил болно гэдэг итгэж байна. Бидэнд хийж үтээх ажил их байгаа. 2014 он энэ морин жил бол Монгол төмний хувьд хийж үтээх жил байгаа. Олон олон асуудлуудыг ард түмнийхээ тусын тулд бид шийдэх шаардлагатай, хийх ажлаар дүүрэн ийм агуулгатай ийм жил болж байгаа гэдгийг энэ хэлье. Ингээд өвгөл хөгштэй сайхан хүндэлж, хүүхдүүдээ сайхан хүндэлж, соёл уламжлалаа сайхан түгээж, сайн зүйлсийг ярилцаж, сайхан ёроол хэлэлцэж, нийт ард иргэд маань өргөө хотлоороо өнөр өтгөн сайхан шинэлхийн өлзөөтэй ёроолыг өргөн дэвшүүлье. Монгол төмний маань буян заяа улам дээшээ мандан бадарч байх болтугай. Баярлалаа.